зэвсэд байгаа нь 9 гишүүн дотор одоо сүүлийн хэдэн жилд бас нэг зүйл тасраад ирсэн. Үчин бол бас байсан. Совдгоо, жадцангоо гэдэргээд эрүүгээр хэцүү шинжлэх ухаанаар мэрэгсэн ийм топ хуульч, эрдэмтэн судлаач хүн бас дутаад байсан юм аа. За, хоёр цэцэн гишүүний бүрэн эрхийн хугацаа дуусгуур болоод жил 4 сар болсон. Энийн хариуцлагыг улсын хурлаас бол нэг шаардлагагүй. Юу нь бол яг дээд нэгдүгээр хуулийн наривчлаагүй байсан гэж одоо ярьж болох бах. Нөгөө талаас дээд чүх маань бол үүргээ биелүүлээгүй. Тийм учраас бид шүүхийн шинэ хуулинда тодорхой хугацаа заасан заалт оруулсан. Энийн ачаар одоо ингээд өрсөлдөө явагдсан. Алтан уу гишүүн түрүү хилээд энэ Эрдэнэ улган гэдэг хүн бол урд нь дээд чүхэд нэгээр гарч ирсэн. Хоёр чудаа нэгээр гарч ирсэн. Ерөнхийлөгчнөр нь өмнөх ерөнхийлөгч томилтгүй сүүлийн ерөнхийлөгч томилоогүй. Ингээд нэг шудраг мэрэгжлийнхаа дагуу ингээд насаараа нам дагаж амьдраагүй нэг ийм эрдэмтэн хүн байгаа юм л та. Бид нар бол мэднэ ирүү гэрхцэн салбарт бас өөр юм гэсэн одоо моёсийн хуулийн сургуулийг гэсэн удирдаад явж байгаа. Тэгээ ингээд орж ирж байгаа маа. Тэгээ ер нь цаашдаа бол энэ чүүхэн тухай хуульдах заалтыг дэлгэрүүлээ цэцгийн хуулийг одоо өөрчлөх томилгооны сонсгол хийдэг болох шаардлага бий. Хэрвээ цагтаа хугацаанд явуулахгүй дэд зүх ерөнхий шүүгчийг цэцэд одоо үндсүүл зөрчсөн үндслээр оруулж огцруулах хүртэл асуудал цаашдаа үүсдэг болох юм байна. Ингээд ажил бол явж байна. За, тэр хоёр бүрийн эрхийн хугацаа дуусгуурсан нь хоёулаа адилхан боловч яг тэр томилсон тогтоолтой холбоогүйгээр тэр барих хуулийн зөрчилтөө зөрчилгүйгээр нь барих юм нь бол тэр төрийн аль хаах насны дээд хязгаар байсан юм а. Түүнээс насаар одоо тэр чи ялгуурсан юм бол байхгүй. Энэ бүх одоо Монгол улсын иргэдэд үйлчилж байгаа л ийм л хувь. Тэгээ энэ дагуу ингээд цогтой өгч маань бол нөгөө бүрийн эрхийн хугацаа дуусгуурсан гишүүнтэйгээ харьцуулах юм бол яг тэр төрийн атны хуулийг зөрчигдөөд явж байгаа ийм байдал байсан учраас л дуусгуурт гэж нэмэлт юм байна. Тэгээ ихэл чөлөөлье гэсэн юм байгаа маа. Тэгээ энэ дээр бол яг улс төрийн маргаан бол өрнжин. А бид нар бол хууль барьжил дээд чүгч гэсэн одоо төрийн аль хаах насны дээд хязгаарыг өрсөн. А тэр солонго гишүүний хувьд бол төрийн аль хаах насны дээд хязгаартаа үрээгүй юм байна лээ. Ер нь хуулийн дээр тавьсан чөлөөлөгт үндэслэл доторч нь бол бүрийн эрхийн хугацаа дуусгуур болгох хүндэтгэх үзэх шалтгаан тэгээ насны дээд хязгаар гэж байгаа байхгүй. Тэгээ тэрийг нь барьсан. Түүнээс биш дээшээ доошо томилох хин төрүүлж томилгдсан гэдэг ийм хуулийн шалгуурууд байхгүй. Энэ үднээс нь хандсан хоёулаа л Монгол улсыг сургуульд байсан багш нар, хоёулаа л одоо бидний багш нар шулуу байлх юм бол тээ. Тэгээ яг улс төрийн асуудлууд таарцсан ийм байгаа юм болж байна. Тэрнээс хүч төрөөд байгаа юм байхгүй. Бямцгт гүшүүн одоо хэр хүчин давтаад байгаа юм тэр талаараа бол бас хэлэх ёстой. Бид нар бямцгт гүшүүний даргаыг бол одоо хүчинсэн юм байхгүй шүү дээ. Саналаа гаргасан, тэрэнд өгүүлэлтэнд туссан. Тэгээ бид нар одоо энийг байнгын орооны энэ санал дүгэлтийг гүшүүд үнслээл ингээд шийдэх ёстой шүү дээ. Тэгээ ер нь үндсүүлийн цэцгийн үйл ажиллагаа бол бас тогтвортой цааштай явах ёстой. Бүрийн эрхийн хугацаа дуусгуур болоод удаж яана гэдэг бол үндсүүлийн зөрчил мөн. За, үг хэлчлээ тэ. За, одоо Жамбын Бацуур гүшүүн.